Боловсрол сувг телевиз, Коктейл Films-ийн хамтын бүтээл, кино урлагийг дэмжигч Unitel Group. Өнөөдөр би дуугартай гарсан. Харин гадаа бороо орсон. Өндөр байшингийн нөмөр загсан. Уулзах газар хоцорч ойдсон. Тэнгэр зэлмэж нагаахаа. Тэндээс чамайг олж авсан бэ. Тэвтэртэн пьесэн чиний дугаар. Бороо нарийнсан. Миний зүрхэнд харуулсан сумнаас. Тэнгэрийн одод дагуулan бэлтэй гэрэл цацруулсан. Чиний дотроос гэрэлтэн мишэн. Тэндээс чамайг бас өөрийгөө олж харсан. За, өнөөдрийн хурал эхлэхээс өмнө ариун цэврийн шалгалт явуулнаа. Ариун цэврийн шалгалт. Хамгийн эхний шалгалт үсний засалт. Аа, үс үү? За, арагшаа. За, болж байна. Сөрөн сувлагч гой. Би чамайг өглөө ирэх болгондоо над үсээ боож вэ гэж хэлсэн баха. Би над задгаа үсийг чинь нэг тэр шалсандаа тэгж ийн гэж бодож байна уу? Үгүй. Миний хувьд би өөрийгөө эмэгтэй хүн гэж бодхоосоо илүүтэйгээр их үр хоёрын эрүүл мэндийг хариуцах хариуцлагатай хүн шүү гэж би энэ үсээ жижигхэн болгосон юм. Ойлгов уу? Би наад асуудлыг чинь зүгээр өнгөрөөж чадахгүй шүү. Юу, Батмаг чи нэг юм хэлчих үү? Юу? Тэг би ингээл бодоод байлсан чинь та өнөөдөр орж ирэхдээ нэг л хөөрхөн орж ирсэн юм. Таны тэр үсний засалт, тэгээд өөрийн тэр имиж бүрдүүлэлт, онцгой чанар манар чи бүр гэрэлтээд бүр хүний хайрыг булаагаад та өнөөдөр нэг л хөөрхөн харагдаад яаж ийм болчихов? Яаж ингэж үсээ янзлаад байна вэ? Тийм байна уу? Тий? Дэлгүй яах юм бэ? Үнэхээр хөөрхөн харагдчихэв. Яг л хортой охин шиг. Тийм багаз. Өмнөхөөсөө илүү яг хөөрхөн байж харагдаж байгаа сте. Дэлгүй яах юм бэ? Янзтай. Тийм багаз тий. За, за тэр яах вэ? За энэ үсний асуудлыг яах вэ? Өнөөдөртөө өнгөрөөе гэж. За баяр. За баяр. Ой, ойлаа зогс. Дуусаагүй. Дараагийн шалгалт. Гарын ариун цэвэр. За. Гар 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 гар. Гаргаар очие. Сувлагч хүн байж ич хураандаа бүгд зүүж болдго юм уу золбоо? А? Аав наатха. Авчаа. Чи бас бүгдчтэй юм уу? Би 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 бас Сувлагч хүн бүгд зүүж болохгүй заа юу. Авцгаа. авчи авчи. Алло да? Алло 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 алло. Яна. Адилхан бүгж байна штэ. Хос бүгж. Биш ээ, хос бүгд биш. Хос бүгд биш Яг ээ. хос бүгж байна. Би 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 Наадах чи харъя. Тий? Та Адилхан бууж хаасаагүй л байж гэж байж чинь. харъя. Харуугаар дүүрэл Ингээд бүгд адилхан байдаг үстэй. За та хэд яриагаа хийгээд нэг гэсэн. За захирлаа. Үнэхээр ноцтой хэрэг гарлаа сая. Яава. Яг ариун цэврийн шалгалт хийгээ явж илаа би сая. Гэтэл энэ хоёрыг хар. Энэ хоёрыг хараа. Сувлагч хүмүүс байж байна. Бүгж зүгээ. Тэр тусмаа хос бүгж байна. Харцгаа манайхаа. Хос байгааз Хос биш, хос биш, хос биш ээ. ийм байж болох юм уу? Хөөе Бадмаа. Одоо л мэдчихэж байгаа юм уу? Наад хоёр чинь бүр айл эртний л ингээл зүүцэн явуулсан шүү дээ. Тийм үү? Наад хос зүйлт мүлтийг анзаарч гинүү аа? Үгүй тийм байна. Захирлаа нараа. Хос. Биш ээ, хос. Хоёул хос. Хос биш. Хос биш ээ. Бид хоёр хос биш. Бид хоёр үерхдэггүй, бид хоёр уулздаггүй. Та нар яагаад бид хоёрыг дандаа гүтгэдэг юм бэ? Үгүй шүү дээ. За за за. Ой. Одоо тэгэл чиний наад нэг бит хоёр уулздаггүй, учирдаггүй, гүү үерхдэггүй гэл одоо наад ярианаас чи бүр үүндээ залхаж байна. Зүгээр та хоёрыг өнөөдрөөс хойш уулздаг, үерхдэг гэж шийдчихье. Гүзээ. Өөр юу вэ? Уулз. Үер. За, за тийм шийд гаргадаг юм байж. Дөлгөө эмч. Наад үс чинь яг яаж байгаа юм бэ? Эмч хүний үс юм байж болох уу захирлаа? Чи яач? Ингэж явж болох юм уу? Энэ миний үс яач байгаа? Угаасаа л ийм үстэй үстэй. Тийм шүү дээ. Наад үсэндээ тэгвэл шулуун юм хэлгээрэй чи. Энэ чадахгүй. А? Чи өөрөө нөө үсэндээ хим хийлэг. За би та нарт манай захирлыг хар. Биднэрт ямар үлгэр жишээ үзүүлдэг хүн билээ. Захирал маань ийм сайхан байхад бид та бүхэн ингэж явж болох уу? Захирлыгаа хар. Энэ хар. Өө захирлаа. Захирал хүн ийм байж болох уу? Хардаа. Нялх нэраа хүүхд үздэг захирал хүн ийм байж болох юм уу? Захирлаа. Өө та. Өө энэ араа. За захирлаа. Биднэрт үлгэр дуурайл үзүүлдэг хүн. Та ийм байхаар бус нь яах вэ? Хардаа. Захирлаа. Би таныг үнэхээр ийм бохор гэж бодоогүй. Өнөөдөр ариун цэврийн шалгалтаар хэн ч тэнцэхгүй юм. Өө. За энийг харчих. За харчих захирлаа. Захирал өөрөө энийг харчих та. Хараа энийг хар. Ийм байж болохгүй та нар заа юу. Яаж байгаа та нар өнөөдөр? Захирал хүн байж ийм байж болох юм уу захирлаа? Та өөрөө ийм байхад бус нь хараа. Ийм байлгүй яах вэ? Арайчтай та нар нэрэ. А? Халуунтай байгаа юм уу? Үгүй. Эмээ уусан уу? Юу юм бэ? Үгүй чи одоо өдөр болгон нэг эм уудаг үлээгүй лөө. Үгүй. Би чинь зүгээр юу болоод байгаа юм бэ энэ ч одоо? Аа? Энэ дор хонголд дулааны шугам сүлжээнээс чинь ингээд ус туслаад тэр нь бүр зэвэрчч. Тэгээ би сая дуудлага өгчлөө. Тий. Би юу шүү дээ дээшээ доошоо энэ бурмхан имлэгийн хаана юу болж ийнү гэж үзэл хараад явж байна. Та тэгэхэд энд одоо энэ совилогч нарын одоо юу яриад байгаа? Цэцэрлэгийн хүүхдийн ажлын хүүхд чиг, ариун цэврийн үзлэгч шиг. Чи одоо ер нь энэ бурмхан имлэгийн хаана нь юу болж ийнү? Тэр хонголд яаж ийнү? Тэр дээврээс ус гоожж ийнү? Гүү юу? Гү чи ер нь бүгдийг нэг нийтд нь хараад ингээ хариуцаад үзэлтэй чи. Энэ улсуудыг одоо ингээ шалгаж яхаар ариун цэврийн үзэл. Гү тэр үүдний өрөө энэ өвчтнүүдийн өрөө тасалгаанд ариутгал хийгдэж гэнэ үгүй юу? Тийм шүү дээ. Тий, зөв зөв зөв. Үгүй чи тийм юмд ер нь анхаарч гэнэ үү? Тэрэндээ анхаарал та чи. Яг үнэ. Хүмүүс ярьж байгаа. Хаашаа ингэж Номхон. Бүгд бэлтгэв адилт. Бос. Ураагаа явнаа. За бүсгүүчүүдийн төлөө. Ямар гоё юм ойр найзартайгаа уулзаа. Нэр миний найз дээгүүр айгүй гоё турсан биш үү? Тийм байна уу? Нөө ашгүй дээ. Найз нөгөө бассейнд яваагүй хэсэг удцсан. Тэгээ дахиад явсан чинь ажиг турчих шиг болох юм. Харин өстой гоё харагдчихэв. Нэр танай хүний ажил гайгүй байгаа шинжтэй тий. Дайжгүй дайжгүй. Ажил нь тун дайжгүй байгаа. Биш, одко. Танай нөхөр нэрээ дайжгүй юу? Сүүлийн үед сургалтын төв дамжаанууд нөө лабораторигаа сурахтай байсан. Юу? Мянган ах чинь сургалтынхаа төвөөс халагдсан гэсэн шүү дээ. Тийм үү? Биш яана уучлаарай найзгаа. Найз нь юу ч мэдээгүй зүгээр үү? Зүгээрээ зүгээр зүгээр. Манай мянга ч одоо тэр сургалтын төв дээр ерөөсөө ямар ч хамаагүй болсон шүү дээ. Тийм үү? Тий. Манай мянга англи хэлний хичээлдээ CD гаргаад тэгээд тэрийг борлуулалтанд гаргасан чинь борлуулалт маш сайтай. Тэгэхээр гараал бол шууд борлогдоол. Вау, тийм гоё. Тэгвэл өстой танаа үеэстэ мөнгийг өстой хөөлж өгч байгаа юм шүү. Хөөлгөн ч арай юу юм бэ? Гэхдээ л манай гэр бүл ерөөсөө тийм хангалттай л та. Хөөе. Найз нэрээ ойрд жоохон чин нэмэдэх та нар анзаарч байна уу? Би жоохон нэг дасгал масгал хиймээр байгаа байхгүй юу? Гадуурхаж дасгал хий гэхээр бас жоохон амжихгүй юм. Тэгвэл хөөш найзаа чамд ёстой нөгөө нэг гэртээ дасгал хийдэг нөгөө фитнесийн төхөөрөмж шүү дээ тий. Тэрийг л аавал та тэр чинь бүр айгүй сайн шүү дээ. Гоё гэртээ дасгал хийгээд Найз зурагтаар харсан шүү дээ. Айгүй дайжгүй юм билээ. Сонирхолтой юм билээ найз. Тий, тэр чинь манай дүү оруулж ирж байгаа байхгүй юу? Уг нь бол 500 мянга гэж байгаа юм билээ. 500. Найз наваа шүү нэгийг. Чамайг авъя гэвэл 400 мянгад өгүүлж болно шүү дээ. Хөөш ямар гоё юм бэ? Ямар гоё. л та. 400 олон хямдрах юм биш үү? Бол авчил та нэг. Юу? Тэр бүр айгүй дажгүй. Юу? Юу? 400 мянга ч уг нь хямдхан л гайгүй л юм байна те. Биш найзаа. Хоёрыг авах юм. Болно штэ. Жохон хямдралал өгчихээ л да найз нь тэг гэл хэлчихье. Ер нь тэр гэхдээ айгүй хэрэгтэй юм байлээ. Гэртээ сайхан дасгал хийгээл тураал. За тэгье хоёлаа нэг нэг авъя. Аюу. Аа нөгөө аюу. Яасан миний найз? Үгүй яагач би хачгүй. Үгүй зүгээр нөгөө нэг юу гэдэг штэ тооцсон моцгой ихтэй нөгөө карт март ашиглаж болдгийм болов уу гэж Ноо болно болно картаар ч байна уу бэлэн мөнгөөр ч байна юугаар ч хийсэн болно штэ. Ашгүй. За тэгвэл төсвөчүүдийн гоо сайхны төлөө. За cheers. За төлөө. Би нэр ямар тэнийг юм бэ? Ямар ч мөнгөгүй юм бэ чич тийм үнэтэй юмыг авна гэж хэлсэн. Одоо болиг гэхээр айгүй бол нөгөө хэд ч намайг муу хэлтэй. Ямар юм тий. Аа. За яасан. Ангийнхантайгаа найзуудтайгаа сайхан сууж байгаа юу? Оо яах вэ? Дайчгүй сайхан. Мишель айцсан юм бэ? А Мишель айч юм биш үү? Байхгүй нь. Тэгвэл бэлгүүний талцсан байлгүй дээ. Хүй хана. Чи энэ ахлах сургуулийн төгсөг ангийнханд хичээл зааж болдгоо юм уу? Яах юм? Ахлах сургуулийнханд багшлахаар чинь цалин өндөр авдаг гэжтэй. Аа, юун сургуульд багшлах вэ? Тэр олон юм хичээл заах гэж зүгээр наач ганц хүүхдэд хичээл заах гэж зүгээр балраад өстө болдго юм уу гэж бодож байгаа чи. Юу? Юун болох вэ чи? Үгүй чи бодлоо. Би өмнө нь 3 саяар хичээл заадаг байсан шүү дээ. Гэхдээ тэгээд одоо тэгсэн чинь юм уу бараг хоолны мөнгөөр энэ нэг хүүхдтэй зүгээр үүлээ үзэж шүү дээ. Үгүй чи тэгээ болчих юм болно шүү дээ. Энэ Мишелийн сургуулийн төлбөрийг хэн төлөх юм? Үгүй би яг болиг гээгүй шүү дээ. Тэгээд болохгүй. Зүгээр л иймэрхүү байна л гэж ярьж байгаа хгүй. За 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 тавшир. Хөш чи хурдан хуцаас л ороод ир. Ээжээс янзын шил хийж байна. Мэдгүй тэр хаана хаан шил шинэ хоол туршаад байна. Нааш. Хурдан ороод ир. Яаж юм? Аваа. Та нэрээ ойрт жоо ядруу харагдаад байна уу юу? Харин нэг л нойр хүрээд ядраад байгаа юм уу? Яах вэ? Аа, та яг хөдөлгөөний дутагдалд ороод ядраад байгаа юм биш үү? Хөдөлгөөний дутагдал биш ээ. Наас зүгээр стресстэй жоохон нойр дутуу яваал гэж яахгүй. 2 хоног унтаа зүг зүгээр болчих. Миний бодлоор л үгүй баха. Би өдөр болгон өдөрч 9-өөс 10 цаг унтдээ шүү дээ. Тэгсээр нэ л ядраад идэг. Тэгэхээр аавынх яг хөдөлгөөний дутагдал. Яг үнэ. Хөдөлгөөний дутагдал байхгүй яа. Аав, та ч нь шүү дээ. Айгүй олон жил фитнесээр хичээлж исэн биз дээ. Аав, 10 жил фитнесээр хичээлсэн хүн ба шүү дээ. 3 сар л явахгүй таслахад 10 жилийн үр дүн байхгүй болдог гэж байгаа шүү дээ. Тэгэхээр байнга хичээлэх хэрэгтэй гэсэн. Тэгээ чи. Миний хан чи тэрэндээ их дуртай байдаг байсан биз дээ. Тийм шүү дээ. Одоо тэгж явж явах цаг зав хаана байх вэ? Ажил ихтэй байна шүү дээ. Ажил ихтэй цаг завгүй байгаа бол бүгдээрээ гэртээ дасгалын төхөөрөмж худалдаад авчи. Яг зөв аав. Дасгалын төхөөрөмж худалдаж аваад тэгээ гэр бүлэрээ хичээл. Ямар ухаантай юм бэ тийш дээ. Тэгэхээр бол ганцхан авч юм биш. Ингээд бид нар бие ми ингээд яваад бүгдээрээ хийж болно шүү дээ. Бүгдээрээ хийж дараагаараа хийгээл бүгдээрээ хөдөлгөөнө хийж чинь. Яаж байгаа? Наа чи ёстой хэрэггүй. Яаж байгаа? Би ер нь энэ дасгалын төхөөрөмж худалдаж авч байгаа хүмүүсийг ерөөс ойлгодгүй. Эсвэл нэг 2 өдөр хийсэн болж яснаа тэгэл маргааш нэг өдрөөс нь хийхээ болол тэр өрөөний мухард тоос тарагдаал хэвддэг байхгүй юу? Тэгж л их одоо стресстэй ядраал хөдөлгөөний дутагдалд ороод дасгал хиймээр байгаа юм бол ууланд алхах хэрэгтэй шүү дээ. За бүр манай мянган буу явж бүр ганц зөв онц хэллээ. Бүр үнэн шүү. Хүн гэр орондоо юм авч тавьчаад тэгэл 1 2 хоног л хийгээл тэгэл хайдаг. Хийдэг байхгүй. Энэ бүр нэг одоо өөр их сүрхий үнэн үг хэлж байна. Хүй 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 чи чи яг юм хүй хүй чи чи яаж нэ хүй. Одоо ийм их цуутай хоол чи би яаж идэх юм? Маа. Дасгалын төхөөрөмж. Кросс юм бэ? Фитнес. Фитнес. Үн фитнес юм уу? Тий, тий, тий. Оо штэ ямар юмараа юм юм авчваа. Үгүй их чи. Та энэ ингээ худалдаад авчиж байгаа юм уу? Манай найзын дүү нь ийм спорт бараа оруулж ир зардаг байхгүй юу? Тэгэд намайг айгүй зүгээрээ хэрэглээд үзгээд надад энийг өгсөн. Тийм аа. Аа тэгэхээр ч одоо баг үнэгүй. Үнэгүй авсан юм уу? Тийм ээ тий. Үнэгүй үнэгүй. Үгүй ямар гоё. Хийчих би дасгал хийчих. За хий хийгээд үз. За. Баяжаарай. Унваа. Гоё юу? Ямар гоё юм бэ? Ахи ээж нэг үзье. Минийхөө бууч л та. Би үзье л та. Байж л та ээж. Ээж хүрээ л та. Байж л би дурыг. Юу вэ? Хө? Үш би ийм ийм авч хэрэггүй гэж та нарт зөндөө хэлээ үстэй. Минийхөө. Тэр яагаад над руу гараад байгаа юм? Би авсан юм болж гинүү. Тэгэхээр хин авсан? Чи авчиж байгаа юм уу? Үгүй хана. Юу л та энэ нөгөө эн чин ийм юм эн чинь ингээд ямар ч хэрэггүй нэг өдөр ингээд маргааш нь ямар ч хэрэггүй болоод хоцордог штэ эн чинь тэгээд өчнөө үнэтэй энэ буцааж өгсөн дээр баха. Үгүй энэ чинь би үн мөнгөөрөө авсан юм биш заа юу. Энэ чинь хүн зүгээр өнгөө өгсөн юм. Тийм үү? Тийм гэсэн. За одоо болоогүй юу? Болоогүй байж хараа. Аа би хийгээд үзээд хий дараа цааш. Хөөе хаа байж штэ. Баяжаарай. Хөөе хөргөн байна. Энэ дарааллын журам гэж юм байна. Бид нар оочлолоо зогсож байна. Ээжээ уучлаарай. Чи миний аваал эхнэр энийг авчирсан юм чи би эхнэрийнхээ авчирсан юм дээр нэг оочиргүй эхлээд орчих болох уу? Гайхуулсан шивдээ. Байж. Мэдөө чи одоо болно шүү дээ. Чи зөндөө жиншлээ шүү дээ түрүүнээс хойш. Байж яд чинь чи нэг цаг жин шүү дээ юу яриа та. Үгүй юу гэсэн цаг бид нар хүлээх юм уу тэгээд. Би тань гоё юм да. Байж. Энд оочирнэ. Аль минийхөө бууч. Ээж. Одоо чи бас зөндөө турчлаа шүү дээ. Ээж үзэхгүй. Аа, авралаа хүүхдүүдээ яана. За. За, тун тун. Оо, ямар гоё юм бэ? Оо, ядсан. Одоо ингэж л турах уу? Бүрэн шүү дээ ээж. Гоё юм таалагдж байна ээж. Толгой жоох ирэх гээд шүү хүүхдүүдээ. Ичээ. Та Та надад 300 сая төгрөг зээлж өгөх үү? Юу гинэ? Би танд яг үнэ хэлэх үү? Би штэ энийг үнэгүй аваагүй юм аа. Яалаг гинэ? Харин тийм ээ ээжээ. Манай найзууд биш штэ бүгдээрээ онгороод бөөн том том мөнгө яриад намайг бүр доош нь хийх гэдсэн баггүй юу? Тэгээ бүгдээрээ энэс нэг нэгийг авна авна гэд харин би ч гэсэн авъя гэж хэлсэн юм аа. Чи одоо мөнгөгүй ээжиж ийм үнэтэй юм автыг яаж байгаа юм? Үгүй харин тийм ээ. Тэд нар юм штэ бүгдээрээ хараа мянгаар бүр ажилласаа гарцсныг мэдсэн байгаа юм чинь. Тэгээ нөхөр чинь ажилгүй танаа гэр хэцүү байгаа үсттэй гэ намайг бүр доош нь хийгээдсэн байхгүй юу? Зөв шүү дээ. Үгүй чи яах гэж ах мянгатаа суусан юм? Хм? Ямар ч амьдрах чадваргүй. Авгаада 300 мянган төгрөг өгчих чадalгүй ийм үнэтэй чи зовж шít. За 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 боль боль боль. Өгч чадахгүй бол өгч чадахгүй л хэлээч тээ. Миний нөхөр энд ямар хамаатай юм? За яасан бэ? Яага манараа зогссон бэ? Аа, миний дараа энэ дээр гүйх гээд байгаа юм. За одоо би 5 минут гүйчээ тэгээд. Ээ гүйх надад биш гүйхсэн хийн чалга. Та надад өөрөө тайван гүү. Байна байна байна. Аа би зарын дагуу ярьж байна. Тий? Ааха. Би ажил. Оо тийм үү. Заавал эрэгтэй хүн их юм уу те? За за. За баярлаа. Үгүй. Заавал эрэгтэй хүн ажилд авах гэх юм. Эм 18-аас дээш 26-аас доош гэхэд өнцгөө маань. Өндөр царайлаг. Энэ юу нү? Хишиг залгаж үзье. Байна уу? А байна уу? Аа сайн байна уу? Би ажлын байр энэ зарын дагуу ярьж байна. Аа за. Хамаагүй хамаагүй ямар ч хамаагүй ажил. Гол нь цалин өндөр байвал тий? Цалин хэд юм бол? Үгүй эгүй би урд нь ч хийж байгаагүй л дээ. Гэтэ би гэрийн үйлчлэг хийж чадна шүү дээ хчээ. Тийм үү. За за. За баярлалаа. Үгүй. Гэрийн үйлчлэгч хийхэд заавал дадлаг туршлага ямар хамаа байна. Тэртэл ирэнгүү гэрийнхээ бүх юмыг л хийж явах чинь. Энэ юу вэ? Пицца зөөгч. Пицца зөөх гээд үзт юм уу? Пицца зөөгч. Байна байна. Аа сайн байна уу? Зарын дагуу ярьж байна. Пицца зөөгч тий? Тийм үү? За тэгье. За, хэдэн цагт очих вэ? За тэгье. За баярлаа. Йоо, ашгүй тий. Ингээд ажилдаа олчихж байгаа юм биш үсттэй. За за. За 40. Бас буурсан, хурдан буурсан 38. Бураагүй. За 41.7. Хамгийн дээд хурдан дээрээ л өөр очиж шүү. За 50. Хэд вэ? 51 хөрөх шиг боллоо сая. Харин тий. За яг чамайг 50 таа гэж байгаа юм. Дээд хурдан чинь. Тэглээч чи намайг сая гүйтсэнгүй шүү дээ. Гүйтсэнгүй. За. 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 Би боллоо. Өө юу ярьж байгаа юм чи болно чи. Би уус чадахгүй байна боли. Та угаасаа наа. Угаасаа энэ дээр өстэй. Үнэхээр гаргууд юм байна. Би дийлэхгүй байна. За. Одоо тэгээ би одоо хийн штэ. Намайг ихэд хэн цаг харж явах юм ч одоо. Гэхдээ юу гэсэн үг юм бэ? Би тоолохгүй сая би хожигчлоо би танд мөнгө өгсөн штэ. Гү чи хөөш. Гү юу яриад байгаа юм чи? Одоо ямар ч байсан нэг үдчихэл тойлоо. Дээд хурдаа тэгэл харчээ тэгэл болоо штэ. Сая харлаа штэ. Одоо дахиад нэг харчия зүгээр. За. За за. Сая нэг ч авцсан тийм ээ? 2000 авцсан штэ та. За. За. 61 67. Хараа. 60 66. Үгүй. Яаж вэ? Ваа! 67. Оо. За. За одоо ямар вэ? За чи миний хурдыг гүйцэх юм уу? Чи түр хамгийн угаасаа гүйцэхгүй. 50 л болсон тий? За яг нэг үзье. За үз үз. За сая минийх бүр дээдсэн 67 болсон шүү. 67. За байж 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 байж. Ихэр. Хурд хурд 47. 51.9. 51.2 буурлаа. Хурд буурлаа. 51.2 50.6 5 42. Чи буураад байна шүү дээ. Сүүл рүүгээ бүр өсгөө байчлаа. За бат. За ингээ дийлэхгүй байна. За би одоо өстө жинкнээсээ боллоо. Өө юу ярьж байгаа юм бэ болио гэж. Боли боли боли. Өө юу ярьж байгаа болио гэж. Та угаасаа хожоод өчлөө би яах юм? Болиоч. Би ингээ зүгээр мөнгө алдаад байх юм ааши. Зүгээр хой. Хой манайхаа манайхаа хайж. 3000-ыг хожчихлоо шүү дээ. Боллоо шүү дээ. За болио болио. Аав нь сууж байна. Хүүгээсээ бас нэг 3000-ыг авчаад одоо тэгэл яаж зүгээр авах. Одоо ингээ шууд 5000-д үзье. Өө 5000 болж бооцоо өслөөгээд би таныг гүйцэхгүй юм чи ямар хэрэг юм бэ? Тийм үст. Чи чи яг ингээл өөртөө л нэг юм суулгаад. За тэгвэл юу юм? Хоёул шууд 15-д үзчих. Ялгаа. 15. Та угаасаа энэ дээр илүү байгаа нь харагдлаа шүү дээ. Би тэгээд дахин дахин тоглох ямар хэрэг байгаа нь. Би явлаа боллоо. Юу боллоо гэж. За 15-д үзчихье. Шууд 15000. Хөө. За яс. 15 дөө. Тийм шүү дээ. Хэн хурд хамгийн хурд үзүүлнэ үү? 30 секундэд хурд үзүүлнэ үү? Тэр нь шууд 15 авна. Би одоо бол ядарч шít хөгшин. Би бол ингээд жих тоолонд л ингээд сүүлдээ бүр амьсгаатаад ядраал. Чи бол залуу хүн. Улам л ирч хүч чинь оргилоо л шít. 15 үзэх үү? За яах юм бэ? За 15 үзчихье. За цаг ав. За тагл. За. Сайн байна. За. За. За энэ мөнгийг Ой та өөрөө камач камач. Зүгээрээ зүгээр. Та өөх юм байгаа даа наадах. Өөх юм байгаа үстэй. Харин тий хин нэг нь хоцсон тэгээд би биэнд хожигдсон өөх юм байгаа үстэй. Би биэндээ би ч таач ялгаагүй. Мэдээж ингээд хожигдсон л энэ мөнгийг авна. Яг өгнө шүү дээ. Хэрв чи миний хурдыг гүйцэхгүй чи надад 15-ыг өгнө шүү дээ. Өгнө шүү дээ харин тий. Тэртээ тэргүй чи миний хурдыг гүйцэхгүй чи энэ мөнгө чиний хэлснээр миний энэ халаасанд байжээг. За. За. За эхэллээ шүү. За явлаа явлаа. Бажаа бажаа бажаа. Хөөе 15-д одоо яс үзэн шүү. Хүлээж ээ. Би бэлтгэлээ хангана. За байж гараа байж гараа. За харш. Явлаа. Дадныг 1.8 сая боллоо. Та бүр өсөөд байх юм аа. 60 хэд байсан одоо 70 хэд болчих. Тэгвэл чи би яаж гүйцэх юм бэ? За маа маа маа. Би бүр хамаагүй чирээд ажиллаа. Би нэг үзэх үү яа. Одоо үзээд үзэх хэрэг байгаа юм да юм. Аа? Үзээд. 71.8 боллоо ш. За анхаар анхаар. Ихэд Харуу! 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 76. Юу? Юу? Хүү. Чи 76. Чи сая яаж ийм сайн хийвэ? Та чи 71 үсттэй. 71.8. За мөнгө өгч. Чи урд нь ерөөсөө ажилтны хийж чадахгүй байсан шүү дээ. Тэр яг аа мөнгө хожигдсан нөгөө нэг төгссөн шүү дээ. Чи сая яасан ах тэр хийвэ? Харин мэдгүй. Аа? Мэдгүй. 76 та өөрөө харсан биз дээ. Тийм ээ. Чи намайг ер нь урд нь хуурж исэн юм биш үү? Юу гэж хуурах юм? Яасан худлаа хийж чадахгүй дүр үзүүлээд жинхэнэ төгс хурдаараа жихгүй намайг нэг аргацааж агаад хөөхөн надад нэг юм зүгээр нэг өгөө саяж агаад тэгээ хамаг мөнгө аваа явчихж байгаа юм уу? Гөө гүү гүү яалаа гэж. Сая ингээл ингээл ялчвал тийм болчихлоо. За баяр та. Чи намайг дөөрлжээ. Юу юу та өөрөө харсан ш сая. Чи түрүүн тэгээ хийж чадахгүй бүр 50 хэд дээр байсан мэт. Гөө харин тэгээ сая хийчлээ шүү дээ. За чи ямар баяр дөөрлсөн. Яаж байгаа төвчөө тасалцээ? Аав л ахгүй да бүр зууралцаар гудуур айчих юм. Багш шиг зурчаад бүр тавьдгүй шүү. Айлаш сүлдэ бүр. Ааваас уу. Тий. Та хоёр бол яг л адилхан шүү. Зөрүүд гэж нэрээ. Аав харин зөрүү зангаа болчмоор байгаа байхгүй. Хүн тоглохгүй гэдэг чи бүр тас зурчаад. За. На. Ханиа. Би нэрээ маргааш нэг өдөр гадагшаа гарчаад ирнэ шүү заа юу. За. Хаашаа? Юу тэгэлгүй үгүй худалдааны төв. Худалдааны төвд нь штэ үзэсгэлэн худалдаа гарч байгаа гинэ. Өдөржингөө гэртээ зүгээр суучхаар очиж жоохон юм сонирхож байгаад ирээ те. Би жоохон удаж магадгүй шүү заа юу. Чи намайг удаад ивэл бити хайгараа. Цамцаа ойлцсон уу? Ойлцлаа. Аа за за. Хоёул нэг доош буугах уу? Яг чаа. Доош бууж яах юм? Гү чи дараа тоглоё гэвэстэй. Гү би тэр чи дараа л тоглоё гэсэн шүү дээ. Гү чи дараа чинь болчоод байна шүү дээ. За нэг тоглолчё. Гү гү. За наашраа. Гү би одоо чи юундаа айдیں۔ За наашаа. Хоёр нэг ясууч. Юм ярмаар байна шүү дээ. Энэ аав айгуу сонио. Бололтой та хоёр. Дараагийн үргэлжлэн. За шинэ ажилтаа анаа. Аа би сайн байна. Аа сайн байна та. Өнөөдөр та манай салбарт ажиллахаар болсон. Та хамгийн гол нь хурдан шуурхай, халуун ол хүргэх нь таны үүрэг юм шүү. За за их чинь чадна. Аа за за. Өнөөдөр та гэрэл татхны 3:30 додод хүргэлт хийх юм байна. За танд амжилт хүсье. Их чинь энэ зайсангийн чиглэлийг солилцож болох уу? Юу яриад байгаа юм бэ чи? Бүгд хуваарийн дагуу ажиллах юм. Минтөө. Тэгвэл ядаж энэ удаа энэ байрныхаа хальгийг солилцож болох уу? Та их чи ер нь ажиллах гээд байгаа юм уу, ажиллахгүй гээд байгаа юм уу? Ажиллана ажиллана их чинь ажилгүй яах вэ? Маа маа гах. Сайн. За юу хийж яваа юм бэ та? Оо энэ зур. Ганцаараа гом уу? Тэ. Дөргөн байхгүй. Дөргөн байхгүй. Хүүх. Юу нэртэй байна анихгүй шарсан юм? Шарсан төмс. Нү? Аа. Үн чи юу? Би уг нь дуудлагын пицца захиалсан байгаа шүү дээ. Муу зоо зоо. Тэрийг ирэхлээр нийтээрээ морьтой л юм байна. Харин тийм байна. Нөө дуудлагын пицца арч. Сайн байна уу? Сайн байна уу? Пицца. За, нааш ороод ороод. Би тань тэр өрөөнөөс мөнгө аваад. За, хурлаа, хурдан. Аяш суугач. Аяш суу. Оо, яхаа яхаа. Иш наашаа суу суу. Гөө гөө. Юу, шарсан төмс идэх үү? Гөө гөө. На маска авчвал яа гэм дээ. Хоол удаад юм уу? Ханаа төрсөн юм аа. Үгүй үгүй үгүй. Мөнгө аваад гоё яв. Хурдлаараа мөнгө аваа хурдлаараа. За одоо их та ийш сууж байгаа би аяг цай ууж байгаа. Зүгээр би Цай ууж зүгээр байгаа. авчих. Хоолоо тэглээд ахшиг шүү дээ. Та нар харин сайхан хооллаарай. За маа. Хичээ цай амс. Монгол хүмүүнд айл орж ирсэн байх нэг аягын амсар зуугаад гардаа. Зүгээр сууж байгаа дуучгаа. Аа хичээ. Та юу хийж байгаа юм? Юу ханаа Чи на хуц сунар мунарчтой. Чи юу хийж байгаа юм? Үгүй ханаа юу Юу болоод байгаа юм бэ? Юу болоод эн чин пицца мэцэ зөөцөө явж байгаа юм бэ? Чи одоо намайг эхнэрээ тэжээж чадахгүй ажилгүй ачаагүй амтан болгож харагдуулах гэдэг юм уу? Үгүй. Тэгээд гүй юм бол юу хийгээд айлын хаалга тогшоод хоол моол зүгөө явж байгаа юм? Үгүй мөнгө хэрэгтэй энэ за. Юунд хэрэгтэй юм мөнгө? Мөнгөөр яах гэдэг юм? Мөнгө хэрэгтэй энэ заа юу? Зөндөө хэрэгтэй энэ за мөнгнөөс их хэрэгтэй юм алга. Чи мөнгөөр яах гэсэн юм? Ямар юм нэгэн мөнгө хэрэг болоод байгаа юм? Аа. Чи тэр энэ дасгалын төхөөрөмжийг хүн чам зүгээр өгөөгүй чи мөнгөөр худалж авсан юм байна тийм ээ? Тэгсэн тэгсэн яа тий. Тэр мөн хошиг чи яах гэж худалж авдیں۔ Тэр чи юунд ч хэрэггүй шүү дээ. Шал хэрэггүй хог. Хөөе. Би нэ штэ. Чамайг хүмүүс дорд үзэгдэхгүй тулд заяа. Чамайг мөнгөгүй гэж мэдэгдүүлэхгүй тулд би заяа. Тэрийг худалдаж авсан заяа. Өө чи чи тэгэд надад хэлэхэд яадаг юм бэ? Үгүй чамд хэлээд яах юм? Чи ямар нэг төгрөг олж ирэх үү? Чи санаамаа галзууруулах нэ. Би тийм юм шийдэж чадахгүй юу а? Би тийм юмыг шийдэж чадахгүй хүн үү? Ха? Үгүй. Хөөе. Энэ пицца зөөгч юу нь яатсан яа? Энэ ийм ажил хийсэн хүн юу нь яадаг юм? Үгүй би тэр ажлыг чи хэлээгүй. Чи яагаад надад хэлж болоогүй юм бэ? Би тэр чинь шийдэж чадсан шүү дээ. Шийдвэр гаргана шүү дээ тэр чинь. Үгүй тэг чи яах юм? Миний оронд пицца зөөж чадах байсан уу? Үгүй гү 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 гү. Би зүгээр чамааг бодсондоо л тэгж шүү дээ ойлгож байна уу? Чамааг өрөвдсөндөө тэгээд шүү дээ. Ойлголт. Ханаа. Би пицца зөөлөө гэд ядраагүй шүү дээ. Ойлгож байна ойлгож байна ойлгож байна. Гол нь мөнгөтэй л болох гэдэг. Тийм ээ тийм. Тэгээд тэр мөн пицца биш ээ пиццагийн шүү. Энэ нөгөө юу чинь хэдэн төгрөг нэмт юм бэ? Ханаа. Уг нь бол хамгийн хямдхан нь. За. 300 мянга. 300 мянга. За тэгвэл нэг арга удаж ухаан сэлэндэ. Мянган боо. Нэг бооцоотой үзчихв. А ажил ярьжсэн үү? Тий. Үргэлжлүүл үргэлжлүүл. Дараа бол. За унши. 300 мянган төгрөг олох юм уу? Олно олно. Олно. Тэ. Нара. Гэхдээ ерөөс харахад энгийн мөртлөөс ерөөс ингээд хийхэд айгүй амархан. Шууд өрнөлөг өгнө. Энэ хардаа. Уйны урчин мөч шууд чангараал ирж байгаа байхгүй. Шууд нөлөг өгнө нэр. Гэхдээ та нэр наадах юм уу? Үнэхээр сурамгаа хийх юм аа. Гэхдээ нэр одоо ёстой энэ чи гадуур ерөөсө одоо яг та нар шиг залуучууд бол энэ ёстой айгүй сайн хэрэгтэй байхгүй да. Одоо та нар гадуур фитнес митнес явж амжихгүй шүү дээ. Гэртээ энийг ингээд өдөр болгоо ингээд 1 2 1 2 1 2 1 2 тийм 700 мянган үнэтэй юм шүү дээ. Би та хоёрт 400 мянгаар өгье гэж бодод байгаа байхгүй. Хөш цогтоо шинийг хийгээд үзтээ. Богд. Гүү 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 наадах чи надад огт хэрэггүй. Дэлгэн нэрээ хөш чиний үеийн одоо ийм сэхэтэн ийм гой том албан тушаалтай залуучууд бол бүгд яг ийм мэгтэй аваад тавьчихсан байдаг байхгүй. Гол ерөөс өглөө болгон ингээд тэд нар ч мэддэхгүй ш гэртээ ийм хийгээд байгаа нь ерөөсөө мэддэхгүй байхгүй. Тэгэл гач ирэхээр гудамж нэх гой болчихлог залуучууд яваад байдаг. Гэртээ дандаа ийм хийгээд байгаа байхгүй. Мянгаха. Энийгээ яа гэж яах наадах чи өдөр болгон хийгээл байж хаа тий. Ээ төлгөнөө авчил та. 400 мянга штэ. 350-аар авал та. Ха би тэгвэл авъя. Чи юугаар авдаг? Та ер нь дандаа идэх юм аа. Дандаа гэж. Чи харин дандаа луурдах юм аа хүнийг. Би луурдах юм уу? Луурдах юм уу чи? Нэр үтсэн чи. Аа утсан чи. Хөгийн юм аа. Аа талхадгүй. Би хүчин 50 хаад болчих. Stupid илчг. Тийм илчг. Талж яв уучаад байж тийм үү шүү. Би чамаар одоо бусдад дээр туслах чи юм. Чи цогч уу яач вэ? Бити тоо. Та намайг уучлсан юм уу? Тэгэлгүй яах юм. Аав нь аль уучлсан үгүй. Мундаг штэ миний хөргөө. Ямар мундаг. Бид нэгэн дээвэр